За төсвийн байнгын хорооны саналыг шөөжил зураг гишүүн танилцуулнэ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2010 оны 7 дугаар сарын 5-ны өдөр Улсын хурлд нэмэгдсэн уртгийн албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн мэдүүлсэн билээ. Хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төсвийн байнгын хороо 2010 оны 12 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Нэмэгдсэн уртгийн албан татврын тухай хуулийг хэрэгжүүлэх явцад маргаантай, ойлгомжгүй зарим асуудлыг тодорхой болгох, зарим салбарын хөгжлийг дэмжих зорилгоор нэмэгдсэн уртгийн албан татвараас чөлөөлөх талаар уг хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй гэж засгийн газар үзжээ. Тухайлбал дотооддоо тарж борлуулсан буудаа, төмс хүнсний ногоо, жимсхэн, шинээр барьж байгуулах эрчим хүчний хөөсрийн үйл ажиллагаанд ашиглагдах импортоор орж ирж буй тоног төхөөрөмж, зэс, цайр, төмөр, хөнгөн цагаан хайлах, уусхан боловсруулсан металлаар бүтээгдэхүүн хийх, алт мөнгө цэвэршүүлэх, хөгсийн үйлдвэрийн импортлсон үндсэн тоног төхөөрөмж, хийн түлш, түүний үйлдвэрлэл, олборлолт, боловсруулалт, дамжуулалт, хадгалалт, хийн хайгуулын тоног төхөөрөмж, тусгай зориултын машин, механизм, хийн хэрэглээний техник хэрэгсэл тоноглолыг нэмэгдсэн уртгийн албан татвараас чөлөөлөхөөр санал боловсруулсан байна. Мөн импортлсон төмөр замын хөдөлгөх хүрэлтгүүн, зам дохиолол, холбооны тоног төхөөрөмж, хийн түлшээр ажилдаг зарим суудлын автомашин, Монгол Улсын нутагт дэвсгэрт үйлдвэрийн аргаар төхөөрж бэлтгэн дотооддоо борлуулсан тураг болон шулж ангилсан мах, боловсруулаагүй дотор эрхтэн, дайвар бүтээгдэхүүнийг нэмэгдсэн уртгийн албан татвараас чөлөөлөх нь зүйтэй гэж засгийн газар санал болгосон байна. Үүний зэрэгцээ нэмэгдсэн уртгийн албан татврын тухай хуулийн зарим заалт, нэр томьёог татврын ерөнхий хуульд нийцүүлэх, хууль хэрэгжүүлэх талаар засгийн газраас тусгаалan журам гаргаж зохицуулах талаар хуульд өөрчлөлт оруулах санал боловсруулжээ. Байнгын хорооны хуралдаанаа төслийг хэлэлцэх явцад Улсын хурлын гишүүн Ч. Улаан нэмэгдсэн уртгийн албан татврын тухай хууль нь хэрэгжүүлэхэд техник ажил ихтэй, салбаруудыг хооронд нь ялгуурласан, хөнгөлөлт чөлөөлт ихтэй учраас энэ хуулийг системээр нь өөрчилж хэрэгжилтийг нь хялбар болгох шаардлагатай. Үүнүүд бол байнгын хорооноос ажлын хэсэг гарч ажиллах хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Ц. Даваасран хүнсний нэр төрлийн бараа нийгмийн үйлчлэгээний зорилттой ажил үйлчлэгээ бүтээгдэхүүнд нэмэгдсэн уртгийн албан татврын хөнгөлөлт чөлөөлтийг зохицуул зайлшгүй шаардлагатай байгаа. Бусад нэр төрлийн бараа ажил үйлчлэгээний хувьд хэлэлцүүлгийн явцад сайтар судалж тооцох нь зүйтэй гэсэн саналуудыг гаргасан боллоо. Их хүтэн байгуулалтаа үйлдвэрлэн үндэсний үйлдвэрлэлийг дэмжих, уул уурхай олборлох салбарын түүхийн эдийг боловсруулах, эцсийн бүтээгдэхүүн гаргах, үйлдвэрлэл хөгжүүлэхэд татврын бодлогоор дэмжих, махан бүтээгдэхүүн экспортлох, газар тариалан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих нь зүйтэй гэж байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүд үзэж засгийн газраас өргөн мэдүүлсэн төслийг дэмжсэн болно. Төсөл бодлогосноор 2011 оны төсвийн орлого 2.8 тэрбум төгрөгөөр буурах бөгөөд энэ орлогын их үүсвэрийг татврын бааз суурийг өргөдөхснээр нөхөх бололцоотой гэж байнгын хороо үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн нэмэгдсэн уртгийн албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх эсэх асуудлаар төсвийн байнгын хорооноос санал гаргасан дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарлаа